Улсын үнийн эрхийн үндэсний комиссын тухай хуулийн 7-р зүйлийн 7-1, 12, 9-р зүйлийн 9-1, 17-р зүйлийн 17-1 дэх хэсэг, гендерийн эрэгтгэж байдлыг хангах тухай хуулийн 15-р зүйлийн 15-1-4, хүний эрх хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хуулийн 10-р зүйлийн 13-5-д заасан чиг үүргийн дагуу комиссоос Монгол улс дахь хүний эрх хэрэгчлөөний талаарх 22 дахь илтгэлийг холбогдох саналтын хамт 2023 оны 3-р сарын 29-ний өдөр улсын хурлын даргад өргөн мэдүүлсэн. Энэ удаагийн илтгэлийг комиссоос 2022 онд гүйцэтгэсэн судалгаа, хяналт шинжилгээ, үнэлгээ, комисс ирсэн гомдол мэдээлэл болон комиссийн гишүүний санаачилгаар хийсэн хяналт шалгалтын үр дүн, төр иргэний нийгэм, олон улсын байгууллагуудын албан ёсны тайлан мэдээлэл болон бусад их сургуульд үндэслэн 7 бүлгийн хүрээнд боловсруулж бүлэг тус бүрээр тоомлон танилцуулж байна. 1. Халдашгүй чөлөөтэй байх эрхийн хэрэгжилтийн хүрээнд сэжигтнийг шүүхэн зөвшөөрлөгөө баримтлах ажиллагаа, цагдаа оройх дасан зэрэглэх арга хэмжээ, бүх насаар хорих, ганцаарчлан хорих ял эдлүүлж буй байдал, эмнэлгийн чанартай албалгын арга хэмжээтэй холбоотой тулгамдж буй хүний эрхийн асуудлыг хөндлөө. Монгол улсын үндсэн хуулиар баталгаажуулсан хүний эрх хэрэгчлөөг хангахад чиглэсэн дэвшилттэй зохицуулт эрүүгийн хууль, эрүүгийн хэрэг хэрэгжүүлэх тухай хуульд тусгагдсан хэдий ч хуулийг хэрэгжүүлэх явцад эрх зүйн хийдэл үүсэх, хуулийн заалтыг нэг мөр ойлгож хэрэглэхгүй байх, алба хаагчдын мэдлэг хандлагаас шалтгаалan хүний халдшгүй чөлөөтэй байх эрх зөрчигдөж байна. Монгол улсын ерөнхий прокурорын газрын мэдээгээр 2020-2022 онд нийт 2674 сэжигтнийг шүүхийн зөвшөөрлөгөө баривчилж, үүнээс 1079 буюу 40.3% нь шүүх прокурор баривчлах байрны даргын шийдвэрээр сулсан байна. Сэжигтнийг шүүхийн зөвшөөрлөгөө баривчлах хойшлуулшгүй тохиолдол, гэмт хэрэг үйлцэн гэж гэрч хохирог шууд заасан зэрэг үндслүүдийг тодорхой хязгаарлалтгүйгээр хэд өргөн хүрээтэй хуульчилсан Монгол улсын үндсэн хуулийн 16-р зүйлийн 13-р заалт, иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пактын 9-р зүйлийн үзэл санаанд нийцээгүй байна. Сэжигтнийг шүүхийн зөвшөөрлөгөө баримтлах ажиллагаа шүүхийн хяналтанд бүрэн ороогүй байгаа нь хүнийг хууль бус дур мэдэн баримтлах нөхцөлийг бүрдүүлж, эрүүгийн эрхийн шийдвэрт тухай хууль заасан мөрдөгч сэжигтнийг баривчилсан даруй прокурорт мэдэгдэж, прокурор шийдвэрийг шүүхэд дараа хөргүүлнэ. Сэжигтнийг баривчилсан бол 24 цагийн дотор шүүх шийдвэрлэн гэсэн хуулийн заалт нэг мөр хэрэгжихгүй байна. Түүнчлэн цагдаа ойрох тасалсан зэрэглэх арга хэмжээ хэрэглэх нийтлэг журам тухайн харилцааг бүрэн зохицуулж чадахгүй байгаа нь хүний эрхийг зөрчих нөхцөлийг бүрдүүлж байгаа тул Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээ конвенцэд бүрэн нийцүүлэх шаардлага тулгарч байна. 2015 оны эрүүгийн хуульд бүх насаар хорих ялын агуулга дэглэмийг бүрэн тодорхойлоогүй, бүх насаар хорих ял эдэлж байгаа хоригдлын эрхийг хангах талаар одоогийн хууль тогтоомжийн хэрэгжилт хангалтгүй байна. Эрүүгийн хуульд заагаагүй ганцаарчлан хорих ял эдлүүлэх шийтгэл өнөө хүртэл байсаар байгааг комисс хүний эрхийн зөрчил гэж үзэж байна. Эмнэлгийн чанартай албалгын арга хэмжээ хэрэглэх үндэслэл хоцрогдсон. Сэтгцийн өвчтөе хүнд холбогдох хэргийг шийдвэрлэхэд өмгөөлүүлдэг хууль зүйн тусалцаа авах, шинжээчийн дүгнэлтийг үндэслэн албадгийн арга хэмжээ үргэлжлүүлэх, сунгах, зогсоох, эмнэлгийн төрөл дэглэм имжлэгдсэн боловч ар гэрийнхэн хүлээж авахаас татгалцсан хүнийг нийгэмд гаргах талаарх эрх зүйн орчин тодорхой бус байгаагаас хүний эрх зөрчигдөх явдал түгээмэл байна. Зөрчил шалган шийдвэрлэх ажиллагааны явцад хүний халдшгүй чөлөөтэй байх эрхийг хязгаарлаж, саатуулах арга хэмжээг хэрэгжүүлэх процессын зохицуултыг наривчлан хуульчлаагүй нь хүнийг дур мэдэн саатуулах эрхчлөөг хязгаарлах эрслийг бий болгож байна. 2. Иргэний төрийн үйл хэрэгт шууд оролцох боломжийг бүрдүүлэгч суурь нөхцөл. Монгол улсын иргэний үндсэн эрхчлөө болох эвлэн нийтлэх, тайван жагсаалт цуглаан хийх, эвлэлтэн нэгдэж олон нийтийн байгууллага байгуулах эрхчлөөний асуудлыг иргэний оролцооны эрх зүйн зохицуулалт бүлэгт тусглаа. Хэвлэл мэдээллийн байгууллагууд, сэтгүүлчдийн хараат бус, олон ургуулч дуу хоолой нэмэгдсэн нэг талаас тэдний үйл ажиллагааг хянах, эдийн засгийн болон бусад аргаар нөлөөлөх сонирхлыг нэмэгдүүлж байна. Нөгөө талаас хэвлэл мэдээллийн санхүүжилтийн хязгаарлагдмал нөхцөл нь салбарыг ийм нөлөөлөлд эмзэг болгожээ. Энэ нь хэвлэл мэдээллийн эзэмшлийн хэт төвлөрөл, ил тод бус байдал, бүх төрлийн цензур хэлбэрээр илэрч олон нийт хэвлэл мэдээллийн хэрэгсэлт үл итгэхэд хүргэж байна. Цаашид хараат бус мэрэгжлийн хэвлэл мэдээллийн байгууллагыг төлөвшүүлэхийн тулд хэвлэл мэдээллийн эрхчлөөг бэхжүүлж, олон ургалч ил тод байдал хариуцлагыг нь дээшлүүлсэн эрх зүйн орчныг бүрдүүлэх шаардлагатай гэж үзэж байна. Монгол улсад 2020 оноос 2023 онд
736 удаагийн жагсаалт цуглаан зохион байгуулагдсны 649 нь Улаанбаатар хотод 87 нь орон нутгад зохион байгуулагджээ. Үйл явдал хэрэг тохиолдлын улмаас зохион байгуулагчгүй бүртгэх боломжгүй цуглаан аяндаа үүсэх, нэг цуглааныг эсэргүүцсэн зэрэгцээ цуглаан гарах, иргэний үл захирагдхуйн акц явуулах, хэн болохоо илчлэхгүй эсвэл урдгийн хэв маяг бүхий бүтээлч хэлбрээр цахим орчинд цахим болон бит байдлыг хослуулж үзэл бодлоо илэрхийлэх боллоо. 1994 онд батлагдсан жагсаалт цуглаан хийх журмын тухай хуулийн зарим ойлголт зохицуулалт хэд ерөнхий байгаагаас иргэд төрийн албан хаагчд хооронд үл ойлголцол үүсэж байна. Өнгөрсөн туршлагыг үндэслэн цаг үеийн шаардлагыг харгалзан жагсаалт цуглаан хийх журмын тухай хуулийг зайлшгүй шинжлэх нь зүйтэй байна. Иргэдийн эвлэлтэн нэгдэх эрхчлөөний үндсэндээр байгуулагддаг төрийн бус байгууллагууд төрийн бодлого, хууль тогтоомжид олон нийтийн дуу хоолойг тусган сайжруулах, төрд хяналт тавих, иргэний боловсрол, арчилсан соёлыг түгээхэд жинтэй хувь нэмэр оруулж ирсэн. Төрийн бус байгууллагын бүртгэл зохицуултыг сайжруулах зорилгоор засгийн газраас боловсруулж 2021 онд Улсын их хурлд өргөн мэдүүлсэн холбооны эрхцүүн байдлын тухай, сангийн эрхцүүн байдлын тухай хуулийн төслийг олон улсын хүний эрхийн зарчим хэм хэмжээ сайн туршлагад бүрэн нийцүүлж батлах нь чухал байна. 3. Монгол улсын нийт ажиллах хүчний 18.4% эзэлдэг 225,205 төрийн албан хаагчдын 67.6% эзэлж буй төрийн үйлчлэгээний албан хаагч, 20.9% эзэлж буй төрийн тусгай албан хаагчдын хөдөлмөрлөх эрхийн хэрэгжилт болон хоригдлын ажил хөдөлмөрийн нөхцөл байдал нь олон улсын хөдөлмөрийн байгуулагдсан 29-105 дугаар конвенцийн үзэл баримтлал стандартад нийцэж буй эсэхэд дүгнэлт хийлээ. 2019 оны 1-р сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхэлсэн төрийн албаны тухай хуулийн үзэл баримтлал нь улс төрөөс хараат бус мэрэгшсэн тогтвортой буюу чадахгүй зарчим тулгуурласан байхаар заасан сайшаалтаа боловч түүнд орсон олон удаагийн нэмэлт өөрчлөлт нь тус хуулийн анхны үзэл баримтлал суул зарчим алдагдсан гэж комисс үзсэн. Төрийн үйлчлэгээний албан хаагчдын цалингийн хэмжээ амжиргаанд нь хүрэлцдэггүй, эдийн засгийн агуулгаараа ядуурлын нөхцөлд байна. Боловсролын байгууллагын удирдлага, ялангуяа сургуулийн захирал, цэцэрлэгийн эрхлэгчдийн томилгооны асуудал нь улс төрөөс хамааралтай тогтворгүй байгаа нь алба хаагчдаас ажил үүргээ хэмн явуулахад сөргөөр нөлөөлж байна. Харин эрүүл мэндийн байгууллагын алба хаагчдын хувьд ажлын ачаалал их, аюулгүй байдал хангалтгүй, эмч эрүүл мэндийн алба хаагчдад үйлчлүүлэгчийн зүгээс үзүүлэх дарамт шахалт, зүй бус харьцах асуудал их байна. Төрийн цэргийн болон цагдаагийн алба хаагчийн эрхцүүн байдлыг олон салбарын хуулиар ялгамжтай зохицуулснаар алба хаагчдын цалин хөлс, нэмэгдэл, тэтгэмж, урамшуулын зөрүүтэй байдал үүсгэсэн. Орон сууцны дэмжлэгийн асуудал хангалтгүй, эдгээрээс шалтгаж алба хаагчид өндөр цалин хөлстэй байгуулга, хувийн эвшлийн байгуулгад эсвэл гадаад оронд ажиллах шилжилт хөдөлгөөн нэмэгдсэн. Хувцсны хангалт норм харилцан адилгүй байна. Монгол улсад ял эдлж буй 92% нь хэн нэгний дарамт шахалтаар бус өөрийн хүслээр хөдөлмөрийн гэрээгээр цалингийн доод хэмжээг тухайн үед мөрдөгдөж байгаа хөдөлмөрийн өсний доод хэмжээгээр тооцоолон авч хараа хяналтаагаар ажил хөдөлмөр эрхэлж байгаа нь олон улсын хөдөлмөрийн байгууллагын 29-105 дугаар конвенцийн шаардлагад нийцж байна. Гэвч 20 ангийн тусгай нэгжид бүх насаар 20 ялаар шийтгүүлсэн хоригдлуудын хөдөлмөр эрхлэх, цалин урамшуулал авах болон бусад хуулиар олгогдсон боломжийг нь эдлүүлэх нөхцөлийг бүрдүүлэх шаардлага байсаар байна. Түүнчлэн хоригдлын хөдөлмөр эрхлэлтийг шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын салбарын харилцаа гэж үздэг салбар дундын бодлого хангалтгүй байгаа нь хоригдлын хөдөлмөр эрхлэлт ажлын байрыг нэмэгдүүлэхэд сөрөг нөлөө үзүүлж байна. 4. Хүүхдийн эрхийн зарим асуудлын хүрээнд 2017 онд байгуулагдсан гэмт хэргийн холбогдогч, хохирогч, гэрч хүүхдэд үйлчлэгээ үзүүлэх чиг үүрэг бүхий хүүхдийн эрхийн хууль зүйн хорооны үйл ажиллагаа болон ерөнхий боловсролын сургуулийн дотор байрлах хүүхдийн эрхийн анхаарал татсан асуудлыг хөндлөө. Боловсрол шинжилх ухааны яамнаас өгсөн мэдээлэлээр улсын хэмжээнд 2022-оос 2023 оны хичээлийн жилд нийт 532 дотор байрны зорилтоор ашиглаж байгаагаас 477 стандартын 55 стандартын бус гэж тэмдэглэжээ. Харин комиссаас хийсэн хяналт шалгалтанд тамрагдсан 79 дотор байрны стандартын шаардлага хангаж байгаа эсэх нь эргэлзээтэй байсан. Өнөөдөр хүртэл дотор байрын нэг өрөөнд олноор амьдарч байгаа ундны усны асуудлыг шийдвэр
хоолны зардал хүрэлцээгүй, ариун цэврийн байгууламжийн асуудал бүрэн шийдвэрлэгдээгүй, эмч эмийн хүрэлцээ дутмаг, хүүхд хамгааллын бодлогыг хэрэгжүүлэх төсөв байхгүй, камерын хяналт бүрэн тогтоогүй байгаа нь хүүхдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх, зохистой хоол хүнсээр хангагдах эрх, цэвэр усаар хангагдах эрх, эмнэлгийн тусламж авах эрх, хувийн орон зайгаа хамгаалуулах эрх, хүүхдийн хөгжих эрх, хүүхдийн хамгаалалт эрх зөрчигдөх нөхцөлийг бүрдүүлж байна гэж комисс дүгнсэн. Монгол улсад 2017 оноос хүүхэд хамгааллын шин механизм болох хүүхдийн эрхийн хууль зүйл ажиллаж байна. 2022 оны байдлаар улсын хэмжээнд 39 хүүхдийн эрхийн хууль зүйн хороо үйл ажиллагаа явуулж, гэмт хэргийн хохирогч болсон 703, гэмт хэрэг толбогдсон 577, гэмт хэргийн гэрч болсон 211, нийт 1491 хүүхдэд үйлчлэгээ үзүүлсэн талаар гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас мэдээлсэн. Комиссаас хийсэн хяналт шалгалтад хамрагдсан 23 хүүхдийн эрхийн хууль зүйн хорооны үйл ажиллагаа нь харин жигдрээгүй, тогтмол хуралддаггүй, гишүүд нь орондоо өөр хүн хурал суулгадаг, хууль тогтоомж заасан чиг үүргээ хэрэгжүүлсэн байдал хангалтгүй, холбогдох төлөвлөгөө хөтөлбөрийг баталдаггүй, гэмт хэргийн холбогдогч гэрч хохирч хүүхдийн асуудлыг хилцэн тохиолдолд цөөн, үйлчлэгээ үзүүлсэн талаар мэдээлэл, тайлан бүртгэл, бүрэн бус зэрэг зөрчил дүгөөмөл байна. Эдгээр зөрчлүүдийг үндэслэн хүний эрхийн үндэсний комисс хүүхдийн эрхийн хууль зүйн хорооны үйл ажиллагааг хэлбэр төдий явагдаж, үр дүн муутай хүүхэд бүрт хүрч ажиллаж чаддгүй гэж дүгнсэн. 5. Комисс ахмад насны эрхийн хэрэгжилт бүлгийн хүрээнд ахмад насны нийгмийн хамгааллын болон эрүүл мэндийн цогц үйлчлэгээний төрөл хүртээмж хангалтгүй, тэдний хөгжих, хөдөлмөрлөх, ядууралд өртөхгүйгээр амьдрах боломж нөхцөлийг бодитоогоор бий болох буйг онцолж байна. Ахмадуудад төрөөс олгож буй тэтгэр нь наад захын хэрэгцээг нь хангадаггүй, үе үеийн захын газраас тэтгэр нэмэгдүүлэх арга хэмжээг авдагч инфляцтай уялдахгүй, улс төрийн шинжтэй шийдвэр гаргадгаас тэтгэрийн зөрүү үүсдэг. Улсын хэмжээнд гериатр эмч, ахмадын кабинетийн хүрэлцээ муу, эрүүл мэндийн үйлчлэгээ авахд дугаарлах, чирэгдлэгтэй байдал, эмийн хэт өндөр үнэ, эмч эмнэлгийн ажилчдын зан харилцааны асуудал, геронтологийн үндэсний төвийн барилга байгууламж, материалдык бааз, хүний нөөц, санхүүжилтийн хүрэлцээгүй байдал зэрэг нь тусламж үйлчлэгээний чанар хүртээмжид сөргөөр нөлөөлдөгөө. Түүнчлэн хүнд өвчтөй, байнгын асаргаа сувилгаа шаардлагатай ахмад насанд өдрийн эмчилгээ, сувилахуйн болон сэргэн засах гэрээр тусламж үйлчлэгээ үзүүлж буй байдалд онцгой анхаарал хандуулж, захийн газраас урт хугацааны тусламж үйлчлэгээний нэгдсэн цогц тогтолцоог бүрдүүлэх зорилтоо эрчимжүүлэх, асаргааны даатгалын хууль эрх зүйн оршныг нэн тэргүүнд бий болгох шаардлагатай байна. Түүнчлэн ахмад насанд ээлтэй, аюулгүй орчин нөхцөл бүрдээгүйгээс гэмтэж бэртэх, хөгжлийн бэрхшээлтэй болох, ялангуяа нийгмийн амьдралд оролцоход ихээхэн саад учруулж байна. Ахмад наснуудын хувьд ажил хөдөлмөр эрхлэх хүсэл зориг, идэвх санаачлаг гаргаж байгаа ч хөтөлбөрийн зах зээл тэднийг ажилуулах ажлын байр хомс байгаа учраас тэдний чадамж, бүлгийн онцлог тогтсон ажлын байрыг бий болгох, ахмадуудыг ажилд авч буй аж ахуйн нэгжүүдийг татварын урамшууллаар дэмжих бодлого хэрэгжүүлэх нь зүйтэй байна. Ахмад насд нь олон нийтийн газар болон хөдөлмөрийн харилцаанд насаар ялгуурдагдах, гэр бүлийн хүрээнд үл хайхагдах, хүчирхийлэл дарамтад өртөх явдал цөөнгүй байгаас гадна ганцаардах, сэтгэл санаагаа хэн нэгэнтэй хуваалцахгүй удаан явсаар сэтгэл гутралд орох, нас өндөр болсон хэмээн өөрийгөө голох, нийгмээс өөрийгөө тусгаарлах тохиолдол өндөр байна. 6. Монгол улс хүний эрх хамгаалагчийг хамгаалах бие даасан хуулийг 2021 оны 4-р сарын 2-ны өдөр баталснаар Аз Номхондлайн бүс нутагт хүний эрх хамгаалагчийн тогтолцоог бүрдүүлсэн анхны улс болсон. Тус хуульд хүний эрх хамгаалагч, хүний эрх хамгаалах үйл ажиллагаа зэргийг нарийн тодорхойлсон хэдий ч хүний эрх хамгаалагчийн эрх зөрчигдөх, тэдэнд аюул эрсэл учрах тохиолдол гарсаар байна. Комиссаас хийсэн судалгаанд хамрагдсан 2064 оролцогчдын 92.1% нь өөрсдийгөө хүний эрх хамгаалагч гэж үзсэн дэдийгүй, хүний эрх хамгаалагчийг ялгуурлан гадуурхах, албан тушаалт нь эрх мэдлээр дарамтлах явдал ихээхэн тохиолддог гэжээ. Хүний эрх хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хуулиар аюул эрсэлт өртсөн, өртөж болзошгүй хүний эрх хамгаалагч түүний хамаарал бүхий гэр бүлийн гишүүдийг хамгаалах арга хэмжээ хэрэгжүүлэхээр заасан хэдий ч хамгаалтын арга хэмжээнд шаардлагадах зардал улсын төсвөд тусагдаагүй байна.
Хүнийг хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хуулийг зөрчсөн этгээдэд хүлээлгэх хариуцлагыг зөрчлийн тухай хуулийн 5 дугаар бүлгийн 20 дугаар зүйл заасан ч зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд тухайн зөрчлийг ямар байгууллага хариуцсан шийдвэрлэх хэргийн харьяалаг зохицуулаагүй орхидулсан байна. Үүнээс үүдэн хэргийн харьяалт тодорхойгүй гэх үндслээр хууль сахиулах байгууллагууд гомдлыг харилцсан бие биендээ шилжүүлж байгаагаас хүнийг хамгаалагчийн зөрчигдсэн эрх үр дүнтэй сэргээгдэхгүй зөрчигдсэн хിവэр байна. 7. Улс төрийн хүрээнд гендерийн эрх тэгш байдал бүлгийн хүрээнд дараах асуудалд анхаарал хандуулах шаардлагатай гэж хамс үтсэн. Эрэгтэй эмэгтэй хүнийг аливаа хэлбрээр үл ялгуурлах, бүх шатны сонгуульд нэр дэвшэхэд сонгуулийн сурчилгаанд зориулан улс төрийн намаас үзүүлэх санхүүгийн дэмжлэг ижил хэмжээтэй байх. Томилогдох төрийн улс төрийн албан тушаалтны дотор аль нэг хүйсийн төлөөлөл засгийн газар аймаг нийслэлд 15%-аас дүүрэгт 20%-аас суманд 25%-аас хороонд 30%-аас доошгүй байхаар туссан заалтыг хэрэгжүүлээгүй тохиолдолд хүлээлгэх үр дагавар хариуцлагын талаар зохицуултыг гендерийн эрх тэгш байдлыг хангах тухай хуульд заагаагүй байна. Гендерийн эрх тэгш байдлыг хангах тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-ын 4 дахь хэсэгт улс төрийн нам нь энэ хуулийн 8-ын 2, 8-ын 3 дахь хэсгийн хэрэгжилтийн тайланг энэ хуулийн 18-ын 1-д заасан гендерийн үндэсний хороонд 2 жил тутам хөргүүлж байна гэж заасан. Гэвч улсын дээд шүүхэд улс төрийн 36 нам бүртгэлтэй байгаагаас хүн нам, Монгол ардын нам, иргэдийн оролцооны нэгдэл нам 2022 онд гендерийн үндэсний хороонд гендерийн эрх тэгш байдлын талаарх тайлан мэдээлэл анх удаа ирүүлжээ. Бусад улс төрийн намууд огт ирүүлээгүй байна. Эмэгтэй нэр дэвшигч намын гишүүн эсвэл намын харьяалдгүй байгаагаас үл хамааран нэр хүндэт нь халдах, хэл амаар доромжлох, дарамт хүчирхийлэлд өртөж байгаа нь гендерийн хэвшмэл үзэл олон нийтийн дунд өнөөг хэрн бат бөх оршиж байна. Ялангуяа цахим орчинд улс төрийн албан тушаал хашиж байгаа сонгуульд нэр дэвшиж байгаа эмэгтэйчүүд эрэгтэйчүүдээс илүү их дайралтанд өртөж байна. Монгол улсад улс төрийн хүрээнд эмэгтэйчүүдийг тусгайлан дэмжсэн санхүүжилт, урамшуулал, хөнгөлөлт байдаггүй. Нөгөө талаас эмэгтэйчүүд нэр дэвших санхүүгийн шалгуурыг тэр бүр давж чаддаггүй. Санхүүгийн дэмжлэг авахд намд хүчтэй нөлөөлж чаддаггүй. Дэмжлэг ижил хэмжээтэй авсан ч сонгуулийн бусад зардлыг санхүүжүүлэх хэмжээнд хандив тусламж авч чаддаггүй байгаа нь тэдний улс төрийн оролцоог хязгаарлаж байна. Эрхэм хүндэт улсын хурлын дарга гишүүдээ, Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссаас өргөн мэдүүлсэн Монгол улс дахь хүний эрх хэрэгжлийн талаарх 22 дахь хэлтгэлийг хэлэлцэж холбогдох шийдвэр гаргаж өгөхийг хүсье. За баярлалаа. Одоо хэлтгэлийг хэлсэн талаарх хууль зүйн байнгын орооны санал түмэлтийг улсын хурлын